Монгол улсын соёлын гавьяатай зүтгэлтэн зохиолч Шагжийн Ванчаран зохиол Шагнал шийтгэл. Нэгдүгээр хэсэг. Ажил эхлэх цаг хараахан болоогүй байхад намын төв хорооны нарийн бичгийн дарга дөнгөж болоод байсан Адаар албан ажлынхан уужим саруулхан өрөөнд орж ирээд юунаас ч болгоомжлон ийш тийш гитэн харж хэд алхаад жижиг ширээн дээр буй яам тусгай газар хамгийн гол нь цэдэн бал даргатай шууд ярддаг харилцах аппаратын самбарын товчлуур дээр хараан тогтов. Үүдний өрөөний цаадах гудмаар явах хүмүүсийн хөлийн чимээ бүдэг бодхон сонсогдох бөгөөд хаа нэгтээ царс модон шал зүлгэн арчих цэвэрлэгчийн амьсгаадах чимээ адар буюу ханаар дамжин мэдгэдэх ам. Тэрбээр хоёр жилийн өмнөхөн орлогч сайдаар дэвшин ажиллаж байхдаа ийхүү албан ажлын өрөөндөө орж ирэхдээ бие барьж цэниж байсан удаагүй ажээ. Тэгтэл утас дуугарлаа. Баяр хүргэе. Таны шинэ ажилд амжилт хүсье. Химэн хэлэхэд хүрээлэнгийн захирал ням мөн болохыг таниад хариу өг хэлэх гэтэл тэрбээр доктор Гоожов химэгчийн бичиж буй номын тухай их адаггүй болж баахан юм ярив. Түүний утсаар ярихыг хайнг дуухан сонсож байхдаа Адаар машиныхаа жолоочд жухам хидид хаашаа явах хүлээж байх хэсэг талаар юу ч хэлээгүйгээ гинт санав. Ням захирал мөн номоо бичиж буй Гоожовын Монгол малын удмын сан хамгаалах буруу үзлийн тухай бурсаар байлаа. Үүнийг болгож үзэх хүсэлгүй байсан Адаарт харин хэдхэн хоногийн өмнө энэ хүү нэн эрх мэдэл бүхий албан тушаалд тохон томилсон улс төрийн товчооны хурал дээр цэдэн бал даргын дэргэд наадуулан цөм бие барьцгаан огт дуугарч чадахгүй дорд хөөрхийлэлтэй байцгаас нь бодогдно. Тэр хурал дээр дарга ихэл тайван нухацтай элдв юм асуун байснаа. Түүний үүх түүх эхнэр хүүхдийн тухай хүртэл нэг бүрчлэн асууж мэдээ. Мөнөөх сөнг баригаа дуун тод чанг болж Монголын мал аж ахуйн тухай хинч мэдэх хэдэн тоо баримт орсоор асуув. Ихэд гайхаж баггүй сандарсан Адаар хэрхэн хариулахаа бодсгийн азнаж байтал даргын хажууд бодлого болон сууж буй баргар царайтай зузаан бор хүн арай ядан ам нэн ихэл аяархнаа. Дарга чамайг орсоор хариул гэж байна гэж бовтно. Адаар мал аж ахуйн тухай үлэг домог болсон тэр хэдэн тоог орс хэл дээр эвлүүлэн хэлтэл дарга сэтгэл ханамжтай инээмсэглэжээ. Энэ бүхнийг бодож байх завсар хүрээлэнгийн захирал ням ярих зүйлийн дуусгод. Тэгтэл яам тусгай газартаа ярьдаг бас нэг аппаратын хонх жингэнв. Утасны чагнуурыг автал. За хөө баяр хүргэе. Чамайг наан чин тавих гэж байсныг огт мэдсэнгүй. Чамайг ажилтайгаан танилцаж байх зур нөгөөх асуудлуудаа боловсруулж оруулнаа гэж хөд аж ахуйн яамны сайдыг хэлэхэд тэгээ тэг гэж хэлээд утсаа тавихын хооронд наанчин шууд орж болдогсан бол бид цөмөрөн очиж баяр хүргэмээр байна гэж яамны хилцээний дарга хэлээд манай хилцээхэн танд баяр хүргэж байна шүү гэж хэлж амжихад баярлаа гэж Адаар төвөгшөх янзтай гүвтнэ. Энэ мэтэр таних танихгүй өчтөчнөн хүмүүс баяр хүргэж бас зарим нэг овсгоотой батлуулах тогтоол шийдвэрийн санаа оноог тайлбарлаж түүнийг сүрхий залах. Энэ өдрийн ажил эхлээд удаагүй байтал дарга өрөөндөө дуутах нь тэр. Адаар даргын танил бүдүүн баригаа дууг утсаар сонсоод сандарсан гихтж хаашаа юм ямар боловч сэтгэл ихэд хөдөлж орсоор элдв юм асууж шалгаавал монголоор хариулдгийн билүү орсоор хариулах уу гэсэн бодол зурсхийн сэтгэлийг хөдлөгсөн тул бусад элдв зүйл эргцүүлэн тунгааж чадалгүй ороод явчихв. Ажлын өрөөнийхөө дэндүү томд дасаж чадаагүй байсан тэрбээр даргын бүрж том тал шиг цэлгэр өрөөнд орж ирмэгцээ толгойн данхас хийх шиг болоод баахан бантаж орхисон боловч мэнд мэдээ хаан суха мэдэхгүй зог тустал цэдэн бол ширээнийхээ араас босоод баруун гараа сунгун нэгэн олбогт дугуй хүнхэр сандал руу заан суу суу суухтун гэж ялтамхан хэлв. Адаар жишүү харсхийн суугаад түүнийг зэрвсхэн харвас залирху онин борнууд
Mongolik sortoo shingen halimga hajuuti samansan baidal. Хар багнааснаас сэтгэлд нь хонгисон намхан дуухан палгар хамар, өргөн шана, дэлтэн дүү чих, мэлцэн дүгнгэр дух зэрэг нь хаяагүй байдаг зургтайгаа нэг л төсгүй санагдав. Мал аж ахуйн асуудлыг хариуцж байсан удирдлагыг өөрчилсөн явдлаан бид зүйтэй гэж үзэж байгаа. Чанд зөвлөлтийн мэрэгжилтэн сургагч нар туслах болно. Үүнийг л хийх хэрэгтэй. Гэдэд сэдэн бол түүний нүүрлөө ширтэсхийн харж хэсэг байцнаад, ширээн дээр буй сул цагаан цааснаас хэдийг дөхөөлөн. Чи тэмдэглэж ав гэж бас л ялдмахнаар өгүүлээ. Жижигхэн тэмдэглийн дэвтэр дээр балын харан даагаар монгол бичгээр датлан бичсэн зүйлээ хянамгай харж, гадаадын мэрэгжилтэн зочид төлөөлөгчдөөс монголын мал аж ахуйг хөгжүүлж болох арга замын талаар хэлсэн үг хурц ухаалаг санаа хэд хэдийг хэлж өгв. Даргын амнаас гарсан үг бүрийг хэрэгтэйч бай, хэрэггүй ч бай тэмдэглийн дэвтэртэй нэг бүрчлэн тэмдэглэж авах ёс алдсанаа гэнэт мэдсэн Адаар түүний дөхөөсн цаас руу ахин дахин хялдсан харж, тэмдэглийн дэвтэртэй түүний хэлсэн үгийг түргэн түргэн бичв. Монголын бэлчээрийн мал аж ахуйн ашиг шим даанч дор. Бид иймэрхүү хоцрогдсон хөдөө аж ахуйтайгаар социализмын материаллык техникийн базыг байгуулж чадахгүй гэж цэдэн бал хэллээ. Адаар олон үеийнхний тунгаан бодож олсон мал маллах арга ухааныг орчин үеийн шинжлэх ухаантай хэрхэн холбох өөрийн өртөг баг бэлчээрийн мал аж ахуйн ашигтай талыг ярихаар завдан байснаа юунаас ч юм бэ болгоомжлон хэлэх гэсэн үг нь уруулгын даван гарч чадахгүй байтал дарга хоолоогоо засан өөрийг нь энэхүү альбом тушаалд тохон томилох шийдвэр гаргасан хурал дээр гинэт орсоор ярихдаа дуун хэрхэн өндөрсөн шигэ чангарч чэйго малын генефондор цол хамгаалсан хүн гэлөө энэ асуудлыг өндөрт өргөж ажилд саад болоод байгаа зарим эрдэмтэдтэй чиний тэмцэл явуулж байсан чинь сайн байна. Бид зөвлөлтийн тусламж зээлээр мал аж ахуйн материаллык баазыг бэхжүүлж үйлдвэр угсааг сайжруулах арга хэмжээ авна. Энэ бол намын зөв чиг шугам. Одоо зоригтой ажиллах нь хэрэгтэй байна гэж нэмж хэлээд чамд саяхан ирсэн Мерседес машинаас нэгийг өгнө. Танай шинэ байранд засвар хийж байгаа байх. Харин чиний эрдмийн цолын нэмэгдлийг өгөө гэж агентд хэлэх юм байна шүү гэд цэдэн бал харилцах аппаратны нэг довчлуурыг дармагц. Даргаа сонсож байна. Гэхдүү тодтуулд. Нарийн бичгийн дарга Адарын эрдмийн цолын нэмэгдлийг танайх өг гэж тушаахад. За тэгье даргаа гэж урайлахын хэлэх нь Адаарт тов тод сонсогдов. Адаар даргын өрөөнөөс гартал түүний үүдэнд дэс дараалан суугаа сайд дарганар зэрэг босож толгой мэхийн дэс дараалан гар барьцхан түүнд хүндэтгэл илэрхийлв. Тэрбээр өрөөндөө орж ирээд халуун гал руу орсон мэд ихэд халууцж халааснаасаа алчуур гарган сэвж амсхийн байхдаа өндөр хэргэм үлгэрт гардаг их эрх мэдэл нэр хүнд бусдыг бишрүүлэх хөвдсийн загцхыг амсаад даруй сүрхий зочирдсноо мэджээ. Юуны учир ингэснээ тэрбээр өөрөө ч оноож сайн мэдэхгүй байлаа. Адаар шинэ ажилдаа амархан дасаж чадахгүй байлаа. Хэрв өөрийнхөө бодлоор шийдмэхэн хөдлөх юм бол даргын өмнө буруутан болно гэдгээ хамгийн түрүүнд мэдэрчээ. Ажил тарах цаг боломгц Адаар дадсан зангаараа гэр зур унших сэтгүүл санин зэргийг цүнхэндээ хийж банжаад дарга явсан эсхийг нарийн бичгийн дарга залуун дуулахтал санины шин дугаар гарчиглан хэсэг байдаг байлаа. Гэтэл нэгэн өдөр Адаарын ундаг цоо шин тэрэгнийхэн оронд урд өмнө огт үзэж хараагүй нэгэн сонин машин байсанд баахан гайхаж бас жолоочоосоо нэрлэхэн дуугүй орж суутал харин тэр гэрлүүн биш өөр тийш авандаа хөв. Хэдийгээр тэр гэртэ харин гэдгээ жолоочтой хэлэх ёстой байсан ч даргын ойр орчмын хүмүүсийг дуурайж давын өмнө дуугархгүй хичээн гүндүгэ томоотой царайлсаар
хоолоогоо засан явдаг. Нэгэн өндөр байшингийн үүдэнд ирж жолооч нь машинаан зогсов. Учрыг сайн мэдээгүй Адар машинаасаа гарч өндөр байшингийн дээд давхруудын цонх руу ихэмсэг нарахгүй өлийн харваас дунд хэрийн давхрын нэгэн ханны ингээр цонхны урд уучм тагтан дээр 10 дугаар ангид сурдаг анх заяа охин нь инээмсэглэн зогсож харагдав. Дарга танайхыг өнөөдөр 3 дугаар хилцээхэн энд нүүлгэж оруулсан. Баазын даргаыг шинэ машин авч танд бэлэн болгоо гэхээр нь өдөржин машинтайгаа ноцолдоод огт завгүй байлаа. Хэмээн жолооч нь гэм хийсэн хүүхэд шиг хамар дорон бовтно. Учрыг мэдмэгцээ Адарын сэтгэл догдлон зүрх бүлэглээд хэдхэн хоногийн өмнө 3 дугаар хилцсэн нэгэн генерал тэдний очих байшинг хэрхэн засах, ямар тавилга тавих зэргийг ахин дахин асууж байсан санаанд нь орсонд тагтан дээр зогсож буй охин руугаа харан инээмсэглэх гэсэн боловч БМ барьж догдолсон сэтгэлээн дарж нүүр царай нүдний харц зэрэг нь юу бодож байгааг нь огт мэдгэдэхгүйгээр ихэнсэг хайхрамжгүй болов. Охин нь аавынхаа ийхүү гинт өөр болохыг нь мэд бололтой хөмсг өргөн нэгэнтэй хараад цааш орчихо. Адаар гэрте ором өгц өрөө тасалгаа дүүрэн дэвссэн хэвс өрж зассан зандан хүрэн модон хэрэглэл зэргийг явж үзээд охиныхоо өрөөнд орон. Манайх хэдийд нүүлгэсэн химээн асуухад охин нь инээмсэглэх хайдаад би саяхан ирсэн ах хэрэгүлвэн ээж хуучин байшинда юм хамаа зэгцэлж байгаа гэлээ. Хуучин новшоо сүулдэл янзлан үз ээжигэн аваад ир химэн аавыгаа хэлтэл анх цай хувцаач солилгүй гэрийн дайсанцтайгаа гадаах шинэ машин гүн орхон цонхоор харагдав. Атар будагны үнэр ханхлах таван өрөөгөр ахин дахин явж үзээ. Өөрөө тасалгаа нь яасан ч олон юм бидээ. Харин гурван утасны нэгийг нь охиныхон өрөөнд тавиулдаг юм билүү гэж бодосхийн нааш цааш холхон байтал эхнэр охин хоёр нь орж ирэв. Тэрбэр хуучин зангаараа эхнэртэй ой юм ямар байна да гэж хэлэх гиснээ болж. Энэ өрөөнүүдийг дөрвөн засаж янзалсан байгаа биз. Дарга биеэрээ үүрэг өгөөгүй болч цаадуулч нь бас ингэхгүй ээ гэж хэлэхэд оюума ягаад ч юм ихэл гурамчхнаар. Энэ олон хоосон савар бид төр юугаа хийх юм блэ тэ гэхэд ийм олон өрөөнд байна гэж би огт хэлээгүй. Даргал шийдсэн юмдаг гэд Адаар баахан хямсгар дуухан. Үүнийг чи бид хоёр биш төр засаг шийдсэн байх шүү гэлээ. Тэгэд оюумаг өрөөндөөр химэн дохоод шин сууцанд инхүү орох болсны учрыг нэг л сайн ойлгохгүй байхсан хэрнэ. Тэхэл ёстой юм шиг эхнэртэй дүр үзүүлснэ гинт санаа алдав. Бас түүнийг болох санаатай манад сүү мах авчирч өгөв үү? Уужидэх амт шимттэй юу байна гэж Адаарыг сэтгэл ханамжтай өгөөлөхд зүн төлийн авчраа том хөргөгч рүү жихэд байна вүлээ. Жолооч машинтайгаа ажил дээр хэд дахин ирж дэлгүр хоршоогоор явах гэж асуусан. Надад өнөөдөр завчлаа гарсан ч үгүй. Машин ч гадаа бас л зогсож байна. Энэ унагаа явуулаач. Арай болчихлоо гэд оюума галз уухныхаа өрөө рүү орлоо. Тэгтэл охин нь машинаас год үсрэн гарч гүйсээр гэртэ орж ирээд аавдаа нэг юм хэлэх гэж байгаа бололтой төгтч юм байснаа. Аава манай хуучин байшин гоё штэ тэндэ баая гэж хэлэхэд ахын чи нэрэн дээр болгоноо. Ганцаараа ном уншаад хэвдэж байхдаа дуртай хүнд тэрэн дээр биз. Би тэгэд гэртэ ганцаараа яаж байх юм гэж охин гомдлоход. Йоо ах чи айл болж байхад чи ингэж байдг нь юу вэ? Тэгж болохгүй гэхэд би ахтайгаа байна гэж анх заяа зүрв. Адаар охиныхоо толгойг илбэн дээгүр харан инээмсэглэж энэ байрыг цэдэн бал дарга манайд олгосон гэдэл бодолдоо миний охин чи эндэ байлгүй яах вэ гэхэд анх заяа хариу дуугаралгүй ээжийнхээ хойноос галз уухны өрөөнд орв. Адаарт олон өрөө шинэ байшин нь ил хул юм шиг санагдах бөгөөд за ихтэй учир эхнэр хүүхдүүдтэйгэн элдвийг ярьж хөөрэхэд хүртэл төвөгтэй нь
албан ажилдаа дасаж ятхын адил бүлгөө. Атаар санснаас амархан тушаал дэвссэн байжээ. Тэрээр хүрээлэнгийн эрдэм шилжилгээний удамшил зүйн секторын эрхлэгч байхдаа малын үйлдвэрлэгийг сайжруулах тухай нам засгийн шийдвэр хэмээн нэрлэгддэг хинч дагах ёстой төв хороо сайд нарын зөвлөлийн тогтоолыг гармагц зарим эрдэмтэд Монгол малын удамшлын онцлогийг судалсан сэдвэн орхилгүй ажиллаж байгааг шүүмжлэн нам засгийн шийдвэрийг санаатайгаар эсвргүүцэж байгаа тухай төв хороонд хідэнтэй захитал бичсэн байжээ. Монгол малыг өргөн далайдтайгаар эрлийзүүлэх ажлыг зохион байгуулах комиссийн ажилд оролцсон хэд хэдэн аргачлал бичсэн төдийгүй эдгээрийг зөвлөлтийн мэрэгжилтэнд танилцуулах илтгэл хууцыг орсоор сайн хөрвүүлжээ. Ингэж байхдаа эрдмийн зэрэг хамгаалсан сэдвээсээ айхшиг болж Монгол малын удамшил зүйн тухай цөхрөлтгүй судалж буй гоож аваас хөндөрөн энэ тухай хиндэж үг зохиолгохгүй амаа тас хамхин судалгааны ажлаа сэмөрхөж цалингаа аван явж байтал түүнийг яамны орлогч сайд болгосон байжээ. Гэтэл яамны сайд нь гингин ам алдаж Билчээрийн малын онцлогтой үл зохицох шийдвэр их гаргаж байгааг эсэргүүцэх аястаа үг зохиолгон Монгол малын удамшлын санг хамгаалах Монгол мал нутаг билчээрийн шүдэлцээг тогтоох ёстой байтал ингэж болохгүй гэх зэргээр ярихт нь адарын бие агзгас хийх шиг болж иймэрхүү байр суурь баримтлаад тааж хол явахгүй дээ гэж шүдцүүн бодоод тэр дорхноо биеийн тавирч сэтгэн сэргээд ирдэг байсныг хэлэх юм. Тэгтэл төрөн хүрээлэнд байхдаа нямын төв хоронд битсэн саналыг нь тусгай архивын хавцаснаас гарган өөрт нь үзүүлж зарим нэгийг нь Монгол малын үйлдвэр ухсааг сайжруулах шийдвэрт оруулж байхыг мэдэх адаар санаанд орсон зүйлийг дээш нь бичих бас осолтой байж мэдэх цолиг байна гэж ухаарсан бөгөөд баримт нотолгоо болон үүрд хадгалагддгийг айхтар тусгаж сайдынхан амнаас гарсан осолтой бүхнийг олны дунд Мөнхөр хар хэмээн алдарсан аранжав даргад зүгээр сэмхэн хэлчихэд байдаг бай. Ийхүү аранжав даргатай уулзсныхаа дараа ямар нэгэн онц чухал ажил бүтээсэн мэт тавлаг таатай болдог нь учиртай байсан ажгүй. Ингэж байтал зөвлөлт толгойд улсын тусламжаар баригдсан нүсэр барилга байгууламж бүхий лабораторийн нээлтэнд цэдэн бол дарга тэргүүтэй улс төрийн төвчөний гишүүд ирэх сураг дуулдах нь тэр. Энэ сургаар яамны орлог цайд байсан адаар шинхэн лабораторид яарвчлан очиж даргад элдв санал онл гарган өөрийнх нь тухай бас бас юм ярьж мэдшгүй гэсэн хүнээ өөр ажилд түр томлон гадагш явуулаа. Зарим мэрэгжилтэнтэй эвтэйхэн уулзсан сонин үйл ажиллагаатай орчин цагийн техникийн ажиллах зарчмыг мэдж хэнд юу гэж ярихан гадарлах болоод байтал дарга тэргүүтэй удирдагчид ирсэн байжээ. Ингэж манер хариуцсан ажлаа хэр мэддгэн даргад үзүүлжээ. Харин адаар даргын аязанд тохируулан ярихыг хичээх тул шин лабораторийн багаж техникийг танилцуулж байхдаа хаяа хаяахан үгнээ идэрч нэг хэлснээ дахин давтан хэлж байлаа. Доод тушаалын ямар ч хүн түүний өмнө ийхүү сандарч мэгдэж байдагт нэгэнд дасаж оргисон дарга үүнийг нь огт юмд бодсонгүй. Атар анхудаа даргатай инхүү уулзаж байгаадаа сэтгэл ханамжтай байсны дээр яамны сайд нь дэрэгдэн байгаагүйгээс гадна эдгэрийг сайтар мэдэх мэрэгжлийн хүмүүс энд бас байгаагүй учир зоригтойч байж. Даргыг ямар нэгэн асуухт нь яриагаан таслаж азнаж байгаад ярьж байсан нь аль хизээний байр суурь суусан өдөртөх хүн шиг содон байсан ач. Сэтгэл ханамжтай байгаа дарга Чи юу гэдэг хүм гэж асуухт нь тэрбэр ихэд дарахнаар яамны орлогч сайд гэлээ. Вот гэд дарга дараа болж яваа хүмүүс рүүгээ эргэн харж наанар хариуцж байгаа салбарынхаа ажлыг энэ нөхөр шиг сайн мэдж байх хэрэгтэй гэж сэтгэл догдлон хэлв. Тэгтэл төв хорооны нарийн бичгийн дарга мойхор хар хэмээгч даргад ойртон очиж чихэнд нь нэг юм хэлээд холдос хий. Энэ л өдрөөс түүнийг судлах нөрх ажил өрнөж 2-7 хоногийн дараа төв хорооны нарийн бичгийн дарга болгосон байжээ. Энэ нь яамны сайдын хувьд цэлмэг тэнгэрээс
аянг нэргсэн луга адилхан явдал болсон бөлгөө. Нэгдүгээр хэсэг төгсөв.